талбай гэвэл 1 метрийг үржигдэх нь 1 метр гэвэл 1 метр квадрат мөн үү? Мөн. Тогийн тоогоор метр үржигдэх тий. Тэгвэл энэ хоёр хэмжээт буюу одоо урт өргөнтэй хавтгах хэмжээ баг. Энэ утас шиг юм нэг хэмжээс утас шиг юм байсан тий. Энэ хавтгах явуулж хоёр хэмжээт талбай гэхээр хэмжигдэхүүн ухтгах гэхээр энэ талбайг агшиж болно тий. Болно. Хаашаашаа нэг буюу түүнтэй тэнцэх хэмжээний талбай гэдэг ийшээгээ 2 метр, ийшээгээ 50 см байж болно шүү дээ. Тэгэхээр 0.5 см-ийн 50 см-ийг 2 метрээр үржүүлэхээр бас л 1 метр квадрат мөн үү? Мөн. Тэгвэл энийг 1 метр буюу энэ ер нь бол та нар энэ хичээлүүдийг ингээд ганцаар хичээлээ давтахдаа хаашаашаа 1 метр буюу түүнтэй тэнцэх хэмжээний талбай гэж байгаа шүү дээ. Энд яг ийм байх халаргүй. Тэрийг 1 метр квадрат талбай гинэгээд тэгвэл 1 метр квадрат талбайд чи энд хэдэн удаа байна? 6. Тэгвэл уртыг өргөнөөр үржүүлэхээр болно. Тий. 6 метр квадрат буюу энийг 1 метр биш 6 метр квадрат нь 6 удаа 1 метр квадрат гэж бичсэн ч болно тий. Тий. 2 удаа 3 метр квадрат гэж бичсэн ч болох уу? Бас Үржих хуваах дотор бол 1 гişүн шүү юу. Тэгэхээр 2 удаа 6 метр юу 2 удаа 3 метр гэдэг чинь энэ мөн үү? 2 удаа 3 байгаас ийшээч 3 ийшээч 3 тий. Энэгээр битсэн явуулсан энэ байгаа гэсэн тий. Тий. Тэгсэн байсан ч адилхан гэж үзэж байгаа байхгүй. За ямар ч байсан уртыг өргөнөөр үржүүлэхээр талбай гарч ийн үү? Гарч ийн тий. Тий. За тэгвэл одоо 3 хэмжээст буюу огторгүй хэмжээ, орон зай хэмжээ гэж байгаа нөө эзлэхэн. Тэгвэл ер нь 1 метр куб талбай куб эзлэхэн гэж юу гэж ярьж байгаа байхгүй. Та нарт одоо ийм шоо дөрвөлжин байсан нэг шоо байдаг байсан шүү дээ хүүхдээ тий. Гэтэ тэр нь одоо ер нь төсөөлөхөд 1 см гэж жижиг та 1 метр гэж та. Ийшээч 1 метр, ийшээч 1 метр, ийшээч 1 метр бол талбай 1 метр мөн үү? Энэ газар талбай мөн. Тэгвэл эзлэхэн гэвэл талбайг бүх уртыгч, өргөнийгч, өндрийгч үржүүлэхээр хаашаашаа 1 метр куб гарч ийн үү? гарна. Энийг 1 метр куб гэдэг. Буюу түүнтэй тэнцэх хэмжээний талбай гэж байна шүү дээ тий. За тэгвэл уртыг өргөнөөр үржүүлсэн чинь эзлэхүү гарддаг юм бол одоо энд нэг юм юу байх ёстой тийм үү? Одоо энэ дээр нэг юм энд ийшээ 2, ийшээ 3, ийшээ одоо ийшээ 4 ч юм уу нэг юм бэ. 4 ч юм уу ийм бэ. 4 ч юм уу ийм бэ. За тэгвэл энэ инглээ за энэ ер нь бол нэг жоохон дэлхийл зурагдах гэдэг нь удаа. Инглээ за гайгүй ч юм уу. За инглээ энэ эзлэхэн байж болно тий. Энэ эзлэхэн энэ тэгшүн зөвхт яг ингээд тий. Тэгшүн зөвхт урдын хэлбэр нь гэхээр ингээд параллел пипет юм байна тий. Тий, параллел пивт байхгүй. За тэгвэл энэ дээр хэмжээгээ тавихлаар бүгдээрээ юугаа олж болох уу гэдэг асуудал байгаа байхгүй. Тий. Ийшээгээ 2 метр, ийшээгээ 4 гээ да. Ийшээгээ 4 метр, ийшээгээ 3 метр гэхээр эзлэхүүн нь олдог тий. Тэгвэл ийшээ хэд вэ гэвэл ийшээ хэд вэ гэж харах юм бол энэ 2 гээд ингэж байна. Ийшээ 4 гэдэг чинь ингэж байж гин үү байж. За тэгвэл бүгдээрээ ингэж зурж болно тийм үү? Ингэж энэ байж гин үү? Байж. Тэгвэл энэ ийшээгээ дээшээгээ 3 гэсэн тий. Дээшээгээ 3 гэсэн багш нь буруу зурсан. Дээшээгээ 3 гэсэн тийм үү? Дээшээгээ 3 гэвэл иймэрхүү байх уу? Тий. За дээшээгээ 3 гэвэл иймэрхүү байж гин. Тий. За энэ нүүрэн талдаа хэдэн шоо байх вэ? Одоо ийм шоо хэд байх вэ? Нүүрэн талдаа 6 байх нь уу? Тий 2 3 нүүрэн талдаа 6 байгаад. 2 метрийг үржигдэх нь 3 метр 6 цаашаага хэд явах вэ ийшээгээ? 4 явах уу? 24 метр куб гарах уу? Гарна. Гарна тий энд 1 2 3
4 5 6 шоо байна уу? байна. Тэгээ 1 м кубээрээ тийм шоо байгаа биз? Энэ 1 м. Тэгвэл цаашаа 4-оор үржүүлэхээр 24 м гээд эзлэхүүн гэвэл урт өргөн өндөр болж гин үү? Болж байна. Болно. Тэгвэл одоо урд нь бол зүгээр энэ хурыг үржүүлдэг гэдэг бол энэ хурыг үржүүлэх юм бол нэрээ тэрэн дотор 1 м квадрат нь 24 байх юм байна гэдгийг зурган дээр харагдчихээн тий? Уран цагийг 2.27 3.5 сая төгрөгөөс шийдвэрлсэн. Оо наа хичээл юу байна? Хүмүүс улсын үйлчлэгээний үн тариф хэмжээг нэмэхгүй байхад хэлсэн. За өнгөрсөн хугацаанд заршааны үнийг нэмж За тэгвэл одоо эзлэхүүн гэхээр урт өргөн өндрийг нэмнэ гэдэг үржүүлнэ гэдэг дээр марахгүй тий? Эцсийн гаргасан шийдвэр өнгөрсөн 2 Энэ Альсан. тий энэ ингээд энд ингээд 1 удаа байж шээ тий? Тий. Тэгээд нааша 2 удаа байна уу? Ийшээ 2 удаа байна тий? Ингээд 6. Тэгээд 4 6 24 өгчихөж шээ. За тэгвэл гадаргуун талбай гэж. За гадаргуун талбай гэдэг дээр юу ярих вэ гэвэл бүгдээрээ эднэрийг бас айтайхан бич. Дахиад айтайхан бич. Гадаргуун талбай гэхээр та нар яаж олдгоо? Баахан томьёо бичих гээд идэггүй юу? Гадаргуун талбай гэдэг чинь периметр үү? Үгүй нөгөө энэ нөгөө одоо нөгөө параллел пивтийн гадаргуун талбайг олох гэж байгаа байхгүй? Тий. За бүгдээрээ олъё заяа. Энэ ингэж жагаад бас жоохон цэвэрхэн олохгүй бол багш нь. Ингэж жагаад олъё. За тэгвэл энэ ийшээ энэ өндөр энэ z гэж байгаа. Энд x буюу энэ урт тал руугаа. Энэ y буюу өргөн тал нь байж байгаа байхгүй юу? Тий. За тэгвэл эндээс урт талаасаа нүүрэн тал гэж явна заяа. Тий. Урт талаасаа энэ нүүрэн талаасаа гэж явна. Нүүрэн тал. Энэ өргөн талаасаа хажуу тал гэж явна тий. Тий. Өндөр талаасаа хэвтэй тал гэж явах уу? Хэвтэй тал тий. Тий. За энд 2 байж гин, энд 3 байж гин, энд 4 байж гин гэж үзье. За тэгвэл одоо саяныхыг бол арай жоохон гайгүй царайтай юм орж ирж байна уу? Тэгээ энэ дээрээ бас тал юугаач олчих, эзлэхүүнээч олчих, юугаач олчих тий. Энэ ингэхлээр ийм гарч ирнэ тийм үү? Тэгээ одоо ингээд Монголын боловсруулалтаас авчиад юугийн шугам зургийг аваа хийцэн л гэж байгаа юм. Тэгээ шугам зурггүйгээр яаж инженер байх юм байх? За тэгвэл ийшээ 3, за ийшээ арай өөр өнгөөр бичээ. Ийшээ 3, ийшээ 2, ийшээ 4 байна тий. Гадаргуун талбай гэхээр бүх гадаргуун талбай гэхлээр одоо энэ нүүрэн талбай энэ мөн үү? Энэ нүүрэн талбай байна тий. Нүүрэн тал мөн үү? Нүүрэн талын ард тал байна тий. Энэ хажуу тал хажуу талын ард тал энд байгаа тий. Тэгвэл энэ хэвтэй тал мөн үү? Хэвтэй тал доороо дахиад нэг байгаа тий. За тэгвэл бид нар яаж олох вэ? Хичээл рүү анхаарна шүү. Зүгээр нэг ингээд цаг өнгөрөх төдийд суухгүй шүү. Тий. За тэгвэл бүгдээрээ ингээд одоо томьёо мэмэ тавиад бол тэнд бүтэхгүй. Тий. Зүгээр бүр гартаа авцсныхаа дараа нэг томьёо мэмэ хэрэглэнэ үхээс биш. Бусд үед бол томьёо мэмэ хэрэглэхгүй гэдэг байгаа шүү. Гартаа авцсныхаа дараа томьёотой юм ярина үхээс биш. Бусд үед бол одоо нөгөө шууд алгасаж юу ч хийж болохгүй. Ойлгохгүйгээр юу ч ямар ч үйлдэл хийж болохгүй гэсэн үг байна. За энд тэгвэл нүүрэн талаа бичиж за. Нүүрэн талынхаа талбайг. Энд хажуу талаа бичиж. Хажуу тал. Энд хэвтэй талаа бичиж. За тэгвэл нэг гадаргуу дээр ярэ. Нэг гадаргуу, хоёр гадаргуу нөгөө аргатайгаа гэсэн үг. За нэг гадаргуу нүүрэн тал нь энэ хэд вэ? S
нүүрэн тал нь хэд вэ? Хэдээр үржүүлэх үү? Энэ 6 мөн үү? Тал байна. Авдраа тагооз. Тий. Эс нүүрэн тал нь 2-ороо бол хэд вэ? Артлаа нэмэн тий? Нэмэн. Артлын бэхэд байх 6 дээр 6 нэмэхээр 12 тий? Тий. Эс хажуу тал хэд вэ? 8. Эс хажуу тал 8 байна. Эс хажуу 8 метр квадрат. Энэ хоёрын энд тавьдаг юм уу? 16. 2S Нөгөө тань. хажуу тал 16. Мм. Энэ хэвтэй тал нь S, энэ хажуу тал тий. Энэ хэвтэй тал нь юу хэд вэ? Энэ ийшээ 15. биш ээ. Биш ээ. Энэ хоёр үржрөө 12. тий 12 тий. 2S хэвтэй нь хэд вэ? 24. За тэгвэл энэ S бүх гадаргуун талбай гэхээр бүгдийг нэмдгий шүү за. Тий. S хажуу гадаргуун талбай гэвэл за энэ бүгдийг нэмвэл 12 метр квадрат нэмэх нь 16 метр квадрат нэмэх нь 24 метр квадрат гэхээр хэдэн метр квадрат вэ? 12 дээр 16-г нэмлээ. 24-ийг нэмлээ хэд вэ? 52 уу? 52. 52 метр квадрат байна тий. 52 метр квадрат. Энэ тэгээд бүтэн гадаргуун талбайг бол бүгдийг нэмдгий шүү за. Тий. Хажуу гадаргуун талбай гэвэл энийг анчдгий шүү заяа. Тий. Хэвтэйг нь антгаа. 12 метр квадрат, 16 метр квадрат, 24 метр квадратыг авдаггүй шүү. Хажуу гадаргуун талбай нь 28 метр квадрат болж байна уу? Хажуу гадаргуу энэ эдрийг авдаг байхгүй энэ дээдх дотхыг тий. Тэр энийг хасчих байхгүй. Амархан байна уу? 2-2-оор үржүүлээд яг ингээд ангилж тавьж байгаад болоход Амархан байна. ингэж жаад ингэж л болч. Тэгэхгүй юу мэддэхгүй баахан орооцолцсон юм тавьчихсан. Тэр өгүүлбэртэй бодлого тэр одоо нэг процентийн бодлого гэдээ би нэг ингээд тэр номон дээр бодсон байгаа энийг гаргаад би өөрөө нэг гаргаж ирж өгнө. Энэ өгүүлэмжүүдийг өрдөөсөө ингээд зүг тавьж чаддгүй юм бил. Хоон дээр. Тэгээ багш нь бол өөртөө 30% л оноо тавьсан явж байгаа. А гэхдээ нөгөө бодож чадахгүй бодлогод оруулна. Чөлөөтэй одоо эхний 6 хичээлийн дараа ер нь их бодлого бодно шүү дээ. Арвтын бутаа үзэхгүй байхгүй. Арвтын бутархаа үржих хуваах бол ер нь айгүй хальт ордог. Тэр нөгөө энгийн бутархаа үржих хуваах нь оронгууд арвтын бутархаагаа бас заагаа явчихсан заяа. Тий. Орон арай болов эн чинь дөнгөж 4-5 дахь хичээл шүү дээ. За тэгвэл энэ юуг ойлгоцсон уу? Гадаргуун талбай ойлгоцсон уу? Ойлгосон. За тэгвэл 1 литр гэж ярив. 1 литр гэж ямар юм бэ гэдгээ? Хаашаашаа ийм дөрвөлжин шоо хинт ч гэсэн байдаг байсан тий. Яг дөрвөлжин шоо эргүүлдэг шоо байдаг байсан шүү дээ тий. Хүүхдүүдэд. Тий. Тэр нь одоо ер нь нэг 6 ч юм уу нэг тийм байдаг. Ийшээ 10 байсан байж болох уу? Болно. Тий. За тэгвэл энийг 10 байсан гэж үзээд эзлэхүүнээ олох юм бол эзлэхүүнээ олъё заяа. Тий. Ийшээ 10 см, ийшээ 10 см одоо эзлэхүүн ойлгоцсон тий. Эзлэхүүн гэдэг бол уртыг үрждэг нь өргөн өндөр мөн үү? Б тэнцүү 1000 см³ мөн үү? Мөн. Энийг 1 литр гэдэг байгаа байхгүй юу? Мөн. Тэгвэл та нар ингээд төсөвлөхдөө хаашаашаа 10 см ийм сүү байж болно тий? Шоод дөрвөлжин. Ийм яг шоод ийшээгээ 10 см, ийшээгээ 10 см ийм савн дотор сүү байх юм бол энийг 1 литр сүү гэх юм биш. Тий?
За тэгвэл 1 литр сүүч нь арай өөр хэлбэртэй байж болох юм. Одоо өглөө мөглөө сүүч нэг юм байдаг шээ тий. 1 литр байхын тулд эдний үр жур нь хэд байх ёстой гэсэн үг үү? Орондын үр жур нь хэд байх ёстой гэсэн үг үлээ 1 литр байхын тулд? А? Үгүй. Одоо ийшээ 10, ийшээ 8 байна. Ийшээ хэд байх вэ гэвэл энэ гурван үр жур хэд байх ёстой бас? 1 литр байхын тулд хэд байх ёстой вэ? 1000 см. Тий, 12 см үржигдэх нь 8 см, үржигдэх нь энэ тэнцүү 1000 см куб мөн үү? Энэ хоёрыг үржүүлээ 96 см квадрат 1000 см куб гэдэг ингэхлээр өндөр олж болж байна уу? 96 см куб гэдэг ингэхлээр 1000-ыг 96 туухлаар хэд вэ? 1000-ыг 96 тугасан чи хэд вэ? Тодорхой тоо гарч байна. Хамаагүй ойролцоогоор гаргач. Тий. 1000-ыг хуваах нь 96 гэхээр ойролцоогоор 10.4 см гарч байна уу? Аха. 10.4. Тэгвэл 1 литр байхын тулд 12 см нийт үржүр нь 1000 байх ёстой юм тийм үү? Ийм байх ёстой. За тэгвэл ингээд нөгөө хоёр одоо тал нь мэдгдсэн байхад өндөр нь олж болж байна тий? Болчих. Энийг 1 см 1 литр гэдэг. Гэхдээ нэг 10 см чи өөрөө ер нь бол 1 дециметр мөн үү? Тэгвэл 10 см чинь 1 дециметр юм чинь энийг эзлэхүүн гэвэл 1 дециметрийг үржигдэх нь 1 дециметр, үржигдэх нь 1 дециметр гээд 1 дециметр куб мөн үү? Энд байсан ч адилхан 1 литр л байгаа байхгүй. Энд ч 1 литр, энд ч 1 литр мөн үү? Адилхан. За жоохон хүн хэлбэр рүү орлоо шүү. Тэгвэл юу болоод 1 дециметр куб чинь 1000 см куб гэдэг ингээ ярив заяа. Тий. 1 дециметр куб гэхлээр нэгийг үржигдэх нь дециметр чи өөрөө 10 см мөн үү? Дециметр чи 10 см мөн тий? Мөн. Энэ харьцангуй нэг гишүүн. Тэгээд тэр харьцангуй нэг гишүүнээ зэрэг дэвшүүлэхээр нэгийг 10-аач куб зэрэгээр дэвшүүлнэ. Сантиметргаач куб зэрэгээр дэвшүүлэх буюу 10-ын куб зэрэг чинь 3 удаа 10 тий? 1000 см куб болж байна уу? Энэ жоохон хүнд, энэ жоохон ойлгос нэмэгдээд ер нь ингээд зэргийн чанар манаар хичээл дундуур орж ирээд илүү олон заяа зэргийн чанартай холбоотой. Тий. Тэгэхээр энэ дециметр чи 10 см куб, 10 см кубыг 10 см куб зэрэг дэвшүүлэхээр одоо 2-ыг үржигдэх нь 3-ын куб гэвэл 2-ын куб, 3-ын куб гэж байгаа байхгүй. Тэгээ яагаад гэвэл энэ куб гэдэг нэрийн куб зэрэг 3 удаа зэрэг дэвшүүлэх гэсэн үг. Тэгээ харьцангуй нэг гишүүн чинь 3 удаа зэрэг дэвшүүлэхээр харьцангуй нэг гишүүнээ ингээд дахиад ингээд тавьчихж байгаа байхгүй юу? Тэгээ хаалтан дотор байгаа чинь нэг гишүүн шүү дээ. Тэрийг 3 удаа тавихлаар 2 ч 3 удаа, 3 ч 3 удаа байгаа. За энэ бол ер нь дахин давтагдаж орох хичээл буюу энэ хичээл юун дээр ингээд одоо 4 мөрдүгээр анги дээр ингээд одоо 4 дециметр квадратыг сантиметр квадрат шилжүүлмээр. Энд чинь зэргийн чанар орж иж бүтэн болох буюу. За өнөөдрийнхөө төвшөнд бол ингээд ойлгочих. За энийг бол зүгээр ер нь нэг мессежний төвшөнд буюу дециметр 10 см юм байна. Зэрэг дэвшүүлэхээр нөгөө 10 см куб сантиметрийн куб юм байна гэдээ ойлгочих. Тэгээ тэрийг өшөө дахиж ярина. Бидний нэлээ сайн байх үед дээд сургуулийн одоо хүүхдүүд хүртэл бас сайн чаддгүй л байсан хичээл. За 1 см гадаргуун талбай тэр амархан болцсон уу? Болцсон. Тэгээд нэг гурвалжны талбай гэдэг яг дээд ангитай нэг орхон орцсон энэ тальтраад ярьчих. Гурвалжны талбай гэж байгаа. Тэгэнгүүт нэг өндрийн өнгөөр үржүүлгээд нэг баахан томьёо биччихдэг байхгүй. Тэгвэл тэр томьёо юу хаанаас гараад ирсэн гэж байгаа байхгүй. Жохон том ангид орхон ордог. Тэгтээ нэг сурж болохгүй гэсэн үг биш.
Тэгээ ямар хүүхдүүд нь шинэ нэрмээр Одоо гурвалжны нарийн стадид сургууль яваад байдаг. Энэ оройгоос яг перпендикуляр ганцхан байдаг шүү. Бусд нь болохоор ингээд дали те. Энэ ганцхан 90 градус ганц л бай. Энийг өндөр гэдэг байгаа шүү. Тий. За энэ өндөр нь 4 бай. Тий. Энэ урт нь 10 бай тийм үү? Энэ урт нь. За тэгвэл одоо ингээд гурвалжингийн талбай гэвэл одоо суурийн уртыг өндрөөр үржүүлээд 2 туваа гэдэг байгаа байхгүй юу? Тий. Тэгвэл яагаад энэ 2 туваалгаад байгаа? Яагаад ийм томьёо хэрэглүүлээд байгаа гэж байгаа байхгүй юу? Тэрийг ойлгочиход өрдөөсөө тэгвэл S гурвалжин гэдэг бол S дөрвөлжний талбай хуваах нь 2 гэж үзнэ. Тэгвэл S дөрвөлжин гэхлээр энэ одоо гүйцэлт гэж явна шүү. Гүйцэлт ингээд бүтэн дөрвөлжин гэж явах гэж. Гүйцсэн дөрвөлжин. За тэгвэл энд 4 байгаа, энд 10 байгаа, 4-ийг 10-аар үржүүлвэл энэ доторхын талбай гарах уу? Гарч байгаа тий? 4-ийг 10-аар үржүүлвэл 40 гарч байгаа үстэй. Энэ дөрвөлжингийн талбай мөн үү? Тэгвэл гурвалжингийн талбай чинь энд байгаа байхгүй юу? Гурвалжингийн талбай чинь энэ байгаа. Тэгвэл яагаад 2 туваагаад байгаа юм бол энэ 2 адилхан байхгүй юу? Энэ 2 адилхан уу? Энэ 2 адилхан уу? Адилхан. Тийм болохоор эдний хагас гэж үзэж байгаа байхгүй юу? Хагас гэж үзэж байгаа. Тэгээ гурвалжингийн хагас буюу 20 байгаа байхгүй юу? Өгөө аваад хэнцүү гэж. Энэ 2 адилхан, энэ 2 адилхан юм чинь. Тэгээ энэ 2 адилхан гэдэг чинь бас төстэй гурвалжин гэдэг ингээ параллел 2 шулууны 3 дахь шулуунаар огтлоход тэгээ дээд ангидаа ер нь үздэг. Тий. Тэгээ дээд ангидаа төстэй гişүүн гэдэг үздэг. Нөгөө төстэй гурвалжин энэ төр. Тэрийг үнэн мэдрэлийн ядаргаанд ортол үздэг байхгүй. Үгүй тэр чинь хамгийн хөрөхийн хуваагч буюу харьцааны коэффициент гэж хад хүснэлтэнд харуулж агаад айгүй амархан болгодог буюу ер нь энэ үнцгүүд нь энэ 2 гурвалжны үнцгүүд нь тэнцүү. Энэ 2 үнцэгт тэнцүү. Энэ 2 хоорондоо тэнцүү. Энэ 2 хоорондоо тэнцүү гэдэг. За одоо тэр дээд ангид орно. Одоохондоо бол одоо хар ухаанаар гэдэг чинь энэ 2 адилхан, энэ 2 адилхан, энэ 2 адилхан юм чи угаасаа хагасны юм байна гэд ингээд болж байгаа буюу та нар томьёо цэжлээд бүтэхгүй. Тэгвэл бүтэн дөрвөлжингийн хагас юм байна. Бүтэн дөрвөлжингээ оллоо. Бүтэн дөрвөлжин чинь гурвалжны өндрийг суураар үржүүлэхэд гарах юм байна. Тэрний хагас нь буюу угаасаа энэ бүтэн дөрвөлжингийн хагас дүрс эмчэндээ гэж яагаад тогтоовол амархан тавтай. За 15 минут завсарлаад ороод ирээрээ. Нүдээ амрааш. Зүгээр нэг шалгалтанд бидлэх төдөө биш. Ирээдүйд хэдэн саяын цалинтай болно гэдэг дээр өөрснөө адилхан бодлогоудаа оруулж яриад өөрснөө асуугаад тэр хичээл дээр бодохгүй байсан бодлогоудаа оруулаад дээр одоо нэг 3 4 хичээлийн дараа юу ч байсан боддог болно л гэсэн үг. За түр 40-с орно. Түр завсарлаа нүдээ амархан болчихно. 669-ийн Б-ийг бодчихъя. 2x дээр нэмэх нь 2x, нэмэх нь x гэж байгаа. Тэгээ эн чинь 1x байгаа шүү дээ. Тэгээд нэмэх нь 5 гэжээ. Тэнцүү 100. За энд 1 байгаа юу? Байгаа. Тий. Тэгээд x-ийн хаалтны өмнө гарах уу? Гаргана. Энэ x-ийг гаргалаа. Энэ 2 дээр нэмэх нь 2, нэмэх нь 1 гэхлээр x-ийг үржигдэх нь 5x болчихж байгаа. X-ийг үржигдэх нь 5 буюу 5x болчихж байгаа. Энэ хэсэг нь 5x болчихж байгаа шүү. За тэгвэл 5x дээр нэмэх нь 5 тэнцүү 100 гэжээ. Мэдээж хэрэг энэ хасах болох уу болно. 5x тэнцүү хасах 5 гэхээр 5x тэнцүү 95 болно. X тэнцүү 95-ыг хуваах нь 5 гэл болно тий. Мэдээж хэрэг амархан. За энэ бол амархан байна. За тэгвэл энэ B-гийн дахиад дараагийнхыг бодъё. B-гийн B одоо юу ч гэдэг. 5A дээр нэмэх нь 4A. Тэг мэдээч хэрэг одоо 9. Энэ 21. За тэгвэл энэ мэдээч хэрэг 9A мөн үү? 9A хуваах нь 3 тэнцүү 21 гэж. Тэгээ энэ 3 чи ийшээ үржих болох буюу яац ингэвэл энийг ч 3-аар үржүүлээд, энийг ч 3-аар үржүүлээд нэг хэцсэн штэ энэ байгаагийн. Тэгээ энэ эндээ хураагдлаа. Дам утгаараа хуваах нь ийшээ үржих болох буюу
9А тэнцүү 63, А тэнцүү 63-га 9 тугаалаа, А тэнцүү 7 гэдэг ийм амархан тий. За энэ дээр жоохон хэцүү гэдэг ингэх юм бол одоо дээрээс нь 2 бодлого ба тий. Тэгээ бусдын та нар бодож үзээд энэ ер нь дахиж бодох бодлого юм. Тэгштэглээ жоохон хүнд хэлбэрийн бодлогод дахиж ер нь бодогдох бодлогод. Тэгээ үлдснүүдийг бод. Тэгээд давталхан дээр аваад ороод ир. Тэгээ ер нь нэг гишүүн олон гишүүн тэр ерөнхий үржигдүүнээ мэдсэн байхад бусдууд нь айгүй амархан ер нь бол. За дээс нэгийг бодож үзүүлээ. 669-ийг дээс бодож үзүүлээ. Жохон эргэлзээтэй гэсэн бодоод юм. 669-ийн дээс бодож. За 20 ингэж байгаа. Хасгана гээд 4x дээр нэмэх нь x тэнцүү 6 дээр нэмэх нь 2x гэдэг гэж. Энд нэг байгаа. Нэгийг тавьчих. Тавьж байгаад бод. 20-с хасгана 1, үржидэх нь 5x, тэнцүү 6 дээр нэмэх нь 2x. Энд чинь үржих хуугаар холбогдсон юм чинь 1 шүү. Хасах нэгийг 5x-ээр үржүүлж яана л гэсэн үг шүү дээ. Тий. Үржих хуугаар холбогдчихвол 1 шүү энэ чинь тий. Тэгэхээр тоогийн тоогоор тэмдгийн тэмхээ хасах 5x мөн үү? 20-с хасах нь 5x, 6 дээр нэмэх нь 2x. За мэдээж хэрэг энэ ийшээ хасах болно 14, энэ ийшээ нэмэх болно 5x нэмэх нь 2x. Тэнцүү 7x гээд x тэнцүү 2 гэж тэнцсэн чадна тий. За энэ дээр нэг жоохон хүнд хэлбэрийн юм байдаг багш нь энэ дээр нэг гаргаж ирээ. X нь хасахтаа бол гэдэг ийм байдаг. X нь хасахтаа бол. За тэгвэл энэ 5-аас хасах нь x тэнцүү 4 гэдэг ингэж. За зарим үед энэ x-ийг хойш нь гаргаад 5-аас хасах нь 4 гэд x тэнцүү 1 гарах уу гарна. Энэ болж байна. А гэхдээ энийг ийш нь хасах x-ээ ийш нь нэмэх x болохгүйгээр ингэж бас бол. 4 хасах нь 5 гэхээр хасах x энэ чинь ингээ хэвээрээ байж байгаа шүү дээ. Хасах 1 гэж. Үгүй хасах x биш x болох гэдэг. Тэгвэл хасах 5-ыг хасах 1-ийг үржидэх нь 5 гэдэгтэй адилхан хасах x-ийг хасах 1-ийг үржидэх нь x гэхэд ингээд тавьчих болно. Нүрчүр. А тэгвэл энэ хасах 1-ийг хасах 1 хуваагаад x тэнцүү 1 гарч байгаа. Тэгээд би энийг юу гэж нэрлээд байна гэхээр уснаас хуурай гарахгүй юу? Энэ 5-ыг ингээд нэмэх юм шиг гарахыг уснаас хуурай. Уснаас хуурай гарцсан тохиолдолд нөгөө холимог бутархай энэ чинь бүхэл дээр нэмэх нь бутархай гэдэг ингээ явдаг шин. Тэгэхээр энэ дээр ийм байх юм бол нэмэх x олох гэж байгаа юм чинь хасах 1-ийг үржидэх нь x гэхэд тоогийн тоогоор тэмдгийн тэмдгэрхэд хасах нэмхийн хасах энд 1 байгаа. Би тавьж болно. Ер нь хасах x гэдэг бол хасах 1-ийг үржидэх x байгаа шүү дээ. Тавьдгүй болохоос биш 1 байгаа. Тэгээ нэгийг тавьж агаад x уснаас суурай гаргацсан. Даашаа бүр нэгийг хасах 1-ийг үржидэх нь хасах 1 гэж бичсэн ч болно. Тоогийн тоогоор тэмдгийн тэмдгээр гэхэд нэгийг хасах 100 хуваах нь хасах 100 гэж бичсэн ч болно. Эргээд харахад тэнцүүл байх хэрэгтэй байхгүй. Тэгээд буцаад нөгөө тэнцүү хуургалтуудаа ашигладаг энийг уснаас суурай гаргана гэдэг. Тэгээ эргэж харахад худлаа ярьсан мөр байхгүй л байх хэрэгтэй гэсэн ийм юм байна. За бусад тэгштэглүүдийг бодоод тэгээд ер нь юун дээр хамт бодно. Бүгдээрээ давталхан дээр ч хамт бодож утсан асуугаад байна. Тэгээ багш нь ер нь мэдсэн байвал зохистой гэдэг бодлогоодоо өгөө явуулчихна. Юу гарчуудаа. Тэгэнгუут нь өнөөдрийн давталхан дээр шиг багшаа энийг давтъя гэж орж ирэхээс гадна багш нь маргаас цаг гаргаж чад хүүхдүүдээ туршилтын хичээлийн дүнгийг харж агаад бага ангийнхныг буюу ер нь одоо асуух хүүхдүүдээ буюу нөгөө тэгштэл илэрхийл бутархаагаал туршилтан дээр заалгасан байгаа шүү дээ ихэнх нь. Тий. Тэрэн дээрээ хүртэл одоо тэрний жоохон хүндэрсэн сэдвэн дээр нь ч юм уу нэг нэмж хэлсэн. Тэгэхгүй л ингээд ер нь хяналт тавих маягаар ингээд нодлонгийн хүүхдүүд бол дажгүй ороод идвэс. Энэ жил хүүхдүүд утасны хамаарал айгүй их байна. Та нар би бол өстой айл болохоор ингээд одоо болохгүй шүү, ийм болно шүү. Ингүүл мундаг сурдаг юм байна. Ингүүл одоо
ийм цалин өндөр авах юм байна гэж сурталхуулах юм нэлээ явуулаад байгаа. Энэ одоо урд нь тэгдэггүй байсан. Энэ бол бас л жоохон юутэй л байна. Тийм. Ер нь жоохон айгуу тийм ноцтой үр дагавар оруулах юм бэлээ утасны хамаарлал бол. Зүгээр ч нэг утас биш тэгээд цахим ансуурл болоод мөр ингээд сутуу маана хүн шиг сүүлдээ эцэгийнхээ үгэнч дийлдэхгүй. За одоо энэ дээр нэг үржүүрийг нийлбэрээр бичнэ гэгээд ингээд юу яатсан бутархаа үржих хувааха энд орж ирсэн үү ирсэн тий. За бутархаа энгийн бутархаа үржих хуваах гэд номон дээр ингээд оруулчихдээ би өөрөө ингэж заадаг юм а харуулж заадаг юм а гэд харьцуулж зааж байгаа. А гисэн ч гэсэн тэр номон дээр байгаа тоонуудаасаа бас давтаж бодно. А тэнд ч гэсэн авах юм байж болно шүү дээ өөрхөн амьтаа. Дандаа бүгдийг муулна гэж хаашаа ирсэн байх уу. Гэтэл ер нь би бол муулаад тавьчихж байгаа. Одоо яалтчгүй одоо муулахаас юу мэддэхгүй бахан ардаас ингээ базаад тавьчихсан юм байгаад идэг. Тэ. Нэг өдөр одоо улс төрийнхөндөө тулжил таарна. Одоо миний өдөөс яриад томорч чадахгүй байх. Яалтчгүй ингээ гаргацсан юм дэр. За энэ дээр ингээ бутархаа үржих хуваахыг оруулъя. Эртээд би оруулах нь оруулсан. Тэр яг нэг 2-3 минутанд ингээд мессежээр оруулсан. Энэ ер нь бол өнөөдрийн хувьд бол бутархаа үржих хуваах дээр бас ер нь дахиад хичээл орчиход болохгүй юм байна. За энэ нөгөө нэг юу яаж вэ? Энэ дээр нөгөө багш нь нийлбэрийг үржүүрээр бичнэ гэсэн энэ хичээлээ дахиад яриа. Нийлбэрийг үржүүрээр бичих, нийлбэрийг үржүүрээр бичих гэсэн ийм юм байна. За тэгэхээр энэ одоо нэг баахан ингээд 4 гээд ингээд байж идэг. 4 дээр нэмэх нь 4 гээд 3 удаа 4 юм байна гэдэг. Гэхдээ энэ яг яатсан бэ гэвэл 4-ийн нэгийг үржигдэх нь 4, нэгийг үржигдэх нь 4, нэгийг үржигдэх нь 4 гэж болно. Аливаа ямиг нэгийг үржигдэх нэгийг хуваанч гэж болно хамаагүй. Эргээд харахад хэвээрээ энэ болоороо Samsung хаач явсан нэг хүнд нэг ад үзэгдээд идэх хүмүүс байдаг. Ерөөсөө тийм байж болох. За энэ ерөнхийдөө 4 гэдэг энэ 3 гишүүн байна уу? 3 гишүүнд гурууланд нь 4 гэдэг ерөнхий үржигдэх хүн байна уу? Тэ? Тэгээ хаалтан дотор нэг дээр нэмэх нь 1, нэг дээр нэмэх нь 1 байна уу? 4-ийг үржигдэх нь 3 гэдэг чинь энэ багхгүй. Тэр нэгүүд чинь энд байна уу? Энэ болоор соёл маш өндөр байх. За 12-оос хасах нь 4 хасах 4 гэж. 12-оос хасах нь нэгийг үржигдэх нь 4 хасах хэдий тах юм бол ухаан санаа өөр юм дээр яваад байна уу? Танд ингэх юм бол хичээл сурахгүй шүү дээ. Энэ чинь 45 минут л орно шүү дээ 40-оос эхлээд. Одоо энийгээ бүгдээрээ тусданд яг хэдийн гэдгийг мэдчих. Энийг тусна. Энэ ингээд энд нэмэх байгаа 1 гишүүн, 2 гишүүн, 3 дахь гишүүн, 4 гишүүн гэж. Гэхдээ энэ сүүлийн 3 гишүүнийг нэгтгэж орж ирэх гэж. Сүүлийн 3 гишүүн. Хасах 4, хасах нэгийг үржигдэх нь 4, хасах нэгийг үржигдэх нь 4. Энэ хасах 4, хасах 4-ыг ингэсэн шүү. Ингээд тавьсан шүү. Энэ нэмэх хасах тэмдэг ороод ирвэл дараагийн гишүүн эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр энэ ер нь яг яатсан бэ гэвэл хасах нэгийг эхний хасах дөрийг ингэж хувиргасан. Дараагийн хасах дөрийг ингэж хувиргасан. Дараагийн хасах дөрийг ингэж хувиргасан. Тэгвэл бүгдээрэнд нь 4 байна уу бэ? Бүгдээрэнд нь 4 байна уу бэ? Энд ч 4 байна, энд ч 4 байна, энд ч 4 байна. Энэ дөрийг хаалтны өмнө гаргачаа. Тэ? Хаалтан дотор энэ хасах нэг, энэ дахиад хасах нэг, энэ хасах нэг. 4-ийг үржигдэх нь энэ чинь хасах 3 шүү дээ. Тоогийн тоогоор тэмдгээр хасахаар 2 баг. Тэгээ 12-оос хасах нь 12 гээд энэ 12 чи энд явж байгаа шүү дээ. Энэ хасах 12 чи энэ явж байгаа. Энэ чи явж ийм болсон. Тэгээд тэг болох уу болно. Тэг болох уу болно. Тэгээ энэ хувиргалт буюу ер нь энэ аливаа ямиг нэгийг үржигдэх нь гэж болдог. Ер нь бол эргээд харахад
хасах 4 гэдэг бол хасах 1-ийг үрждэг. 4 ч гэж болно, хасах 4 гэдэг бол 1-ийг үрждэг нь хасах 4 гэсэн чи адилхан юу нь бол. Эргээд харахад тоогийн тоогоор тэмдгийн тэмдгээр ихээр адилхан байдлаа. Тэгэхээр нийлбэрийг үржүүрээр бичнэ гэдэг чинь нэг ба олон гишүүн ерөнхий үржигдэх үү? Тэр дараагийн гишүүн хаана эхлээд байгаа, хаана дуусаад байгаа, яагаад юу гаргаж ирээд байгаа. Энд гэхдээ дахиж орно юу нь бол. Нийлбэрийг үржүүрээр бичих гэдэг бол яг нь тоонууд дээр орж ирдэг л дээ. За энэ чинь за энэний дараа юу ярих гэсэн байсан бэ гэхээр Бутархан үржих байх. Дээр орхон орцсон. Гэхдээ мэдээж хэрэг тэрийг нэг ордоггүй. Тэгээ засагдах Бутархан нэлээд сайн дахиж орчоод засагдах Бутархан орсны дараа холимог Бутархан үржих байх гэж. Та нар хичээлдээ сайн байвал юунд ашигтай юм бэ? Ирээдүйд хэдэн саяын цайлаа авах гэдэг. Өнөө маргаашийн тэр одоо хизээ дуусах бол нэг юм хичээл зарлахсан байдалтай. Хэдий багш нь өөртөө онц тавьчаагүй ч хэлээ гэсэн. Хэрэндээ бас ингээд арай нарийн нандин задлж гаргаж ирж байгаа шүү зохиж. Яваад ийм тайлбар байхгүй шүү дээ. Тэгээд тэр ингээд засагдах Бутархайг ингээд болгоод үржүүлээд яв муу гэд ингээд нэг баахан юм тавьчихсан л байгаа. Тэ. За Бутархан үржих хуваах гэдэг дээр багш нь өөрийнх нь тайлбарыг хийчихэд эдгээр дээр дахиад орё. Би өөрийнх нь тайлбарыг дээр хийх нь хийцэн. Гэхдээ дахиад арай өөр жишээн дээр урд нь үзэж байгаа юм чи ер нь давталхад болохгүй юм. Бутархан хуваах. Бутархан үржих. За энийг коронавигийн үед зохиосон юм биш үү? Тэгээ одоо би зүгээр нэг энийг ингээд солиод байрын солиод үржүүлчихдэг юм а гэх юм бол би ер нь хичээл зааж яах юм. Тийм биз дээ. Утгагүй үстэй. Тэ. За хасаг хуваагдагч гэж энийг хэлээд байгаа. Нэгний гэдэг бол хуваагдагч гэдэг бол хэвээр нь байгаа байдал. Одоо 15-ыг хуваах нь 3 за энэ арай өөр жишээ авъя. 8-ыг хуваах нь 2 тэнцүү 4 гэвэл энэ хуваагдагч нь өөрөө хуваагдагч томтой. Хуваагдагч нь хэвээр нь тавьж байгаа. Нэгний гэдэг бол хэвээрээ. Тэ. За тэгвэл хуваах үйлчлэг үржих болгоч. Уруу. Тэрнийхээ хариуд энийг бас уруу болгочих. Уруу тоогоор нь үржүүлнэ гэдэг. Уруу буюу байрыг солилцсон тоо. Одоо хооронд нь үржүүлэхэд нэг байдаг тоо буюу 5-ны 2-ыг 2-ны 5-аар үржүүлэхээр 10-ны 10 гэд 1 буюу бий. Гэхдээ нөгөө математик дээр байрыг солилцсон тоо гэхгүй хооронд нь үржүүлэхэд нэг байдаг тоо гэж ярьдаг. За тэгсэн чинь ингээд 1-ний 15 болцсон уу болцсон. Уу 15 юм. Тэгээд би та нарт түгш ингээд юу яадаг байхгүй ингээд сольж үржүүлээд 15 гарчдаг байхгүй юу гэвэл нэг өөр. Тэгвэл Бутархай тухайн гэд буталцсан юм байна штэ гэж хэлээд хуан гэдэг бол буталчихсан юм байна гэж хэлээд харуулчих юм бол хүн хизээч мартдаггүй бөгөөд дараагийн үйлдэлүүд над тал тухамсар чинь бүлийн зөвшөөрч хийнэ. Тэгэхгүй л өрдөөсөө ингээд хасахыг нэмэх болгочдөг штэ нэмхийг хасах болгочдөг штэ гэдэгтэй адилхан өрдөөсөө зөвшөөрөхгүй байна. За энэ 5 бүхлийг 3-1 жоох ингээд тавьчих. 5 бүхлээ жоох ингээд 3 4 5 бүхэл. Тэгвэл ингээд хуваагдагч 5 байсан уу байсан. Бутархай туун гэдэг чинь буталчихсан юм биш тэгээд 3-1 болтол буталцсан л байгаа. Яг ярих нь ярьцсан ер нь бол 3-1 3-1 3-1 гээд 3-1 нь ер нь хэдэн удаа ингэхээр 2 3 4 5 6 3 5-ын 15 удаа гээд энэ хамгийн сүүлийн 3-1 буюу 3-ны 15 гээд бүхлээрээ 5 Бутархайгаараа 15 мөн үү. Тэгвэл буталцсан юм байна. Ингээд буталцсан юм байна гэж ингээд харах юм бол уруу тоогоор нь үржүүлээд буталцсан юм байна гэдээ ингээд харах юм бол хизээч мартахгүй байхгүй. Тэгээд энийг үзээд хараад харчихсан хүүхэд нөгөө тоонууд дээр явах уу явна. 15-ны 4-ийг хуваах нь тий 3-ны 2 гэдэг ингэхлээр 15-ны 4 үрждэг нь 2-ны 3 гэдэг. Энийн уруу тоогоор.
За тэгвэл энэ чинь үржих хуваахаар наалтчвал нэг гишүүн чи 15-ыг 3-ыг үрждэг нь 5 гэж болно. 4-ийг 2-ыг үрждэг нь 2 гэж болно. Энэ ингээд байж гэнэ үү байж гэнэ. Тэ. Үржих хуваах дотроо хурааж болно гэж ярьсан шүү дээ. Ингээд 3-ны 2 гарч байгаа байхгүй. Худлаа ярьж байна. Энэ за жоохон арай өөр юм. 3-ны 2 за 15-ны 4 үрждэг нь 2-ны 3. Тэ. Энэ 15 4 3 энэ тураах юм биш. Энэ тураах юм би. Энэ тураагаад энэ тугаа 5-ны 2 гарч байгаа. Арай өөр тоо гараад байсан. За 15 2 4 мөн юм уу? За тэгээд багш нь сургуульд байхдаа энэ тоонууд айгүй бас ингээ харандаагаар нэмбэ авч үзчихэж ингээ шүү дээ. Гэтэ ер нь бол энд нь ингээд байдаг. Би заавал задлж байгаа тураадаг. Алдахгүй байх үүднээс 15-ыг 3-ыг үрждэг нь 5 гэж байгаа. Тэгээ хураагаад үлдсэн тоонуудаа одоо бид нар тосон юу харандаа байдаг байсан. Харандаагаараа ингээд төвтлээд төөрөхгүй хүн шиг ингэж мингээл энд нь ингээл 2 2 гэл ингэх юм төөрөө явчихдаг байна. Тэг хүн хэрэг мэдээ төөрөхгүй байх ёстой. Тэ. 4-ний 3-ыг 2-ны 1 гэхэд 8-ны 3 мөн юм уу? За тэгвэл 4-ний 3-ыг бүгдээрээ зурж болно шүү дээ. Тэ. 4-ний 3. За тэгээд бас мэдэхгүй тэгээд одоо яагаад ингэж зурж үзүүлэхгүй байх юм хачийн юм заагаад идэх багшийн өмнөдөө хүрэхгүй. Тэгээ би энэ миний бол хараагүй. Шар хор байна уу бэ? Монголын төлөө одоо цоглох зүрх битгий хэл байх шиг байна. За энэ 8-ны 3 болж гин үү болж гин. Энэ 1 2 3 4 5 6 7 8. Ингээд 8-ны 3 болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бутархаа дээр хүртэрэг хуваараа үржүүлээ гэдэг чинь энэ мөн үү? Тэ. За тэгвэл бүхэл тоог үржүүлвэл яах юм гэж байна. Би одоо нэг жишээ дандаа аваад идэх нь 100 номны 5-ны 2 гэдэг. Тэр нэг баахан 100 ном авцсан. Геометр, орс дээр физик мэдээ одоо тэр 100 номныхаа утсыг яаж олох юм мэдэхгүй надад. Дахиад 3 өрөө бэжэж 2 байр дамжиж суужиж энийхээ учрыг олно. 100 юмны 5-ны 2 хүртэрэг хуваар ирэхээр энэ 205 хуваахад 40 мөн юм уу? За тэгвэл 100 номоо ингээд 5-50 дээр хуваана. Тэ. Тэгээд 5-ны 2-ны энэ мөн юм уу? Тэ. Нэрнгээсээ 40 ном байна уу гэсэн ийм юм байна. Тэгээ ер нь бол аливаа ямиг нэгний гэж тавьж байгаа нь өрдөөсөө хിവэр нь байлгаж байгаа байдаг шүү. Нэгний x гэж үчиж болно. Нэгний килограмм гэж үчиж болно. Аливаа ямны одоо 5-ны хэний x модны 12-ны 5 гэхэд л нэгний x-ийг үрждэг нь гээд 12-ны 5 x гэж яагаад бодож байгаа шүү дээ. Том ангийн нөгөө ном дээр. Тэгэхээр зөвхөн 12-ны 5 гэд нүцгэн одоо тоо аваад яваад байхаар бодогдтгүй. Тэгээл үрдөөсөө ингээд аргачлалууд буруу байвал очоод мухардаад идэх баг. Одоо энэ хичээлүүдийг яавал амархан болгож байгаа. Харагдуулж, үзэгдүүлж, бодох, үгүй харагдах одоо юу мөгийн одоо арай илүү ингээд зохиогоод гаргаж өгч байгаа. Ингэж харна үхээс биш зүгээр тэрийн хэдээрнгээр үржүүлчих юм тэргээд одоо тэр дараал марал процент пропорцент тэр ном дээр ингээ бодчихээ багш ингээ өгөө явуулчих. Тэгээд би зааж өгнө гэдэг өөр юм байдгүй байна. Тэгээд тэр нь айгүй амархан болж харагдах ёстой ёстой. Анхандаа ч мдээгүй би бол зүгээр хичээл ганц хоёрхан хичээл заавал хүүхдүүд онц аваад лээсэн. Манай хүүхд урагшаа аваад ээжээс та Монгол хүүхдүүд уцаа ухаад энэ хятад хүүхдүүд байнга хичээлээ хийж байна. Хятад айгүй гой хүүхд шин. Одоо 10 жилийн өмнө 10 жилдээ 5 6 жилийн өмнө. Тэгээ одоо тэр засагдах бутархай гэж байна. Дахиад энэ засагдах бутархайг засагдах бутархай гэж байна. Тэгвэл засагдах бутархай чи нэг ба олон гишүүнтэй адилхан байхгүй. Дөрвөн бүхэл 2-ны 1 гэхэд эн чинь нэг гишүүн ер нь бол. Нэгжийн төвшнөөд бүхэл дээр нэмэх нь бутархай гэдэг ингэн. Тэрээс хуучин бол та нар засагдах бутархай гэхээр нэг ийм ханцуун дотор наймаалцж байгаа юм шиг ингээд нэг газ ингээд нэг тийм одоо бушуу тулаа бариундаа бастай гэж байна. Иймэрхүү мэдж байгаа. Яагаад байгаа юм бэ? Тэгвэл энэ нэг гишүүн байсан уу байсан нэгжийн төвшнөөд 2 гишүүн болсон. Энэ нэгнийг бид бичих болох уу болно. Энтэй хоёртой үйлдэл хийж хамж 2-ны
гэж өргөтгөл хийж болох юм. 2-8 дээр нэмэх нь 2-1 буюу 2-9 гэж. Тэгвэл энд нэр өгж болохгүй болно. Бүхэл тооны засагдах тодорхой биш шүү дээ. Бүхэл тооны засагдах тодорхой. Угаасаа нөө дээдл нэг тодорхойг засагдах гэдэг шүү дээ. Тэгээ дээдл нь бага тодорхой буюу нэг бүхэл дотроо тодорхойг зөв тодорхой гэдэг. Тэгээд энийг засагдах тодорхой гэдэг. Тэгэхээр үржих хуваах төр заавал засагдах тодорхой болгодгүй болгодог. Засагдах тодорхой болохын тулд 10 бүхэл 5-2 гэхэд 10 дээр нэмэхэд 5-2 гэж байгаад 1-1 гэж байгаад энийг 5-аар өргөтгөлөө. 5-10 мөн үү? 5-2 мөн үү? 5-12 гэдэг ингээд бич. Тэгэхгүй бол өрдөөсөө ингээд нэг энүүхэн ингээд харч аяг утгагүй байхгүй. Тэгээ энэ ер нь бол ингээд нэг гишүүн байсан. Бүхэл нөгөө бүтэн мөнгө задгаа мөнгө гэдэг шиг бүхэл бутлахын хувьд бол 2 гишүүн болцсон. Аливаа ямиг 1-1 гэж болно. Энтэй үйлчлэх гэж байгаа юм 5-10 гэдэг биш ээ. 5-50 бэн тэ 5-50 гээд 5-52 болчихж байгаа байхгүй. Тэгээ ингэж засагдах боторхой болчоод үржих хуваах руу оруулна. Тэгээд үржих хуваах дотроо нэг гишүүн олон гишүүн гэхээр ингээд үржих хуваах дотор барьцалдсан дотроо хооронд нь хувааж болно. Барьцалтаагүй дотроо хувааж болохгүй. Тэг. За тэрийг дахиад нэг юм дээр юу вэ? Үзүүлээ. Тэг. За нэг гишүүн олон гишүүн дотор одоо чинь ийм 4-ийг үрждэг нь 3 хуваах нь 3 гэвэл ингээд хураач болно 4. 4 дээр нэмэх нь 3 гэдэг ингүүл хураач болохгүй байх нь шин. 4 гарч болохгүй үстэй 3-ны 7 чинь 4-тэй хийцүү биш те. Тэгэхээр өрдөөсөө энэ үржих хуваахаар барьцалдсан дотроо нэг гишүүн гээд нэг гишүүн дотор хурааж болдог шүү. За ийм байгаа. Тэгээ нэг гишүүн дотор хурааж болно. Тэгээ иймэрхүү юмыг зүгээр нэг тим гэхээсээ илүүтэйгээр юу яах? Өөрөө бодит тоон дээр үзээд. Тэр одоо та нарын ингээд анги дотор хамгийн муу ч юм уу ингээд тэгштэглэн жоохгүй бутархаан жоохгүй тэр үрдээс хамаахгүй. Тэгээд танай анги одоо тэгштэглээ мэдж байгаа хүмүүс ч гэсэн тэр юу нь байхгүй шүү дээ нөгөө тэнцүү үйлгийн зарчим дээр хувиргалт явцсан гэдэг байхгүй л тэгэл юу ч байх. Бүр тэгэл байхгүй. Тэгээд бүр яаж чичээгээд газар авах. Тэнцүү үйлгийн зарчим. За ярьсан дээр тэгвэл ярьчих л та. Яг тэнцүү үйлгийн зарчим дээр хувиргалт явдаг буюу энэ пропорцийг яриад байна те. Пропорц. Тэгээ одоо бас сургууль дээр ингэж заахгүй пропорц чинь тэгштгэл биш өргөтгөл тэгштгэлийн нэгдсэн үйлдэл. Өргөтгөл хийсэн тэгштгэл буюу тэнцүү үйлгийн зарчим дээр хувиргалт явцсан гэсэн нэгдсэн үйлдэл байхгүй. Тэ. Энэ ер нь дахин ороход нэг буруу юм бэдгүй. За тэгвэл яг яатсан бэ гэвэл одоо хамгийн ихний жишээ бол одоо 2-1-ийг 3-аар өргөтгсөн. 6-ны 3 мөн үү? Тэгвэл захын гишүүдээ үржир дундад гишүүдээ үржиртэй тэнцүү гэдэг. Энэ хоёр тэнцүү. Тэгээ нэг өнгөцсөн энэ хоёр тэнцүү юм байна гэж харж болохгүй байх нь шүү дээ. Тэгвэл дахиад цаашаа хүндрээд ирэхэд нөгөөх нь яг зөв утгаараа одоо задарч бичигдэхгүй байх. За тэгвэл энэ яасан бэ гэж. Тэгээ энийг мэдээд явчих юм бол айгүй олон юм гарт орж ирнэ. Тэгээ ингээд тоон чин тоглоом юм шиг болно. Энэ анхдагч юм байсан уу байсан? Одоо нэгийг үрждэг нь 6 тэнцүү, 2-ыг үрждэг нь 3 хэлбэрт бичих гээд нь шүү дээ. Тэг. Захын гишүүдээ үржөөрөө дундад гишүүдээ үржвэртэй тэнцүү гэдэг энэ хэлбэрт гаргаж бичих гээд. Энэ хэлбэр зүгээр энэ хоёр нь тэнцүү гэж бичих нэг өөр. Тэгвэл яагаад тэнцүү болсон гэдгийг мэдэх нэг өөр. За тэгвэл энийг эхлээд 6-6-д үржүүлээ. 1-1 гэж бичих болно гэдэг дөнгөс саяхан ярьсан. Тэгвэл энэ 6-6-даа хурааглаа. Там утгаараа хуваах нь ийшээ үржих болох буюу 6-г үрждэг нэг хуваах нь 2 тэнцүү 3. За энэ ингээ мөрөөрөө байжээс 2 уур үргээд энэ хоёулын энэ 2-т үржүүлнэ. 1-1-гээд энийг энд хураах ураад 6-г үрждэг нэг тэнцүү 3-ыг үрждэг нь 2 гэдэг ингэсэн багхгүй. Тэгэхээр өргөтгөл тэгштгэлийн нэгдсэн үйлдэл энийг харцсан уу харцсан. Тэ. За одоо тэгвэл бид нар энэ хэдийг хуваах нь 5 тэнцүү 12-ыг хуваах нь 15 гэдэг ингээд л одоо ингээд нэг
юм нэг сармагчин дуурайж байгаа юм шиг ингэж эвгүй хийж болохгүй байх юм шүү. Энэ хоёрын үржүүртэй тэнцүү ихээр л яг нэг сармагчин болчихж байгаа байхгүй. Яагаад тэнцүү байгааг мэдэх ёстой шүү. За тэгвэл одоо цэгэн хуваахыг 600 хуваах руу шилжүүлээ. Энэ цэгэн хуваахыг 600 хуваах руу шилжүүлж. За тэгвэл мэдэхгүй байгаагаа одоо 5-д хуваах нь 12-ыг 15-д хуваахтай тэнцүү. Тэгвэл бид нар захын гишүүдийн үржүүр, дундад гишүүдийн үржүүртэй тэнцүү гэдгийг мэдэхгүй мэднэ. Энэ хоёрын үржүүртэй тэнцүү гэдэг мэдгүй. Тэ. За тэгвэл энд олох гэж байгаагаа үржидэх нь 5 тэнцүү. Худлаа ярьж байна 15 тэнцүү. Өнөө 12-ыг үржидэх нь 5. Олох гэж байгаа үржидэх нь 15 тэнцүү 60. Олох гэж байгаа тэнцүү 60-ыг хуваах нь 15 4 мөн гэсэн байсан чи энийг 5-д энийг 10. Энийг ч 15-д энийг ч 15-д хуваасан тий. Ер нь бол. За тэгсэн чи энд 4 гарах уу гарна. Энд 4. Тэгвэл хэдээр өргөтгцэн бай. Үртэр хуваарь 3-аар өргөтгчих чуу. Өргөтгцэн байгааз. Тэгээд энэ нөгөө нэг пропорц буюу одоо бид нөгөө нэг одоо пропорцыг ерөнхийдөө барьцах ухаанаар хэрэгэлдэг. Барьцах ухаанаар. Барьцах ухаан гэдэг нэр өгчөд байгаа байхгүй. За барьцах ухаан дээр ямар жишээ авдгүй бол одоо нэг ангид 40 сурагч байвал 2 ангид хэдэн сурагч байх вэ? 80 сурагч байна тий. Тэгвэл энэ нөгөө бидний баг байхад сурагчийн дор ангийнхын дор гэдэг ингээд зүүрүүлээд үржүүлэхээр болдог тий. Тэгээ ер нь бол энэ яадсан нэг ангид 40 сурагч байлаа. 40 сурагч байлаа. Асуудлыг 2 дахин өргөтгцэн байна уу? 2 ангид 80 сурагч байна уу? Өргөтгөл байгааз. Тэгвэл 40-ыг 80-аар үржүүлэх нь энэ 80-ыг 1-ээр үржүүлэхтэй адилхан уу? Адилхан тий. Гэхдээ голцоо энэ барьцах ухаанаар тэгвэл тэгдэг ингэвэл ингэдэг гэдгээр хийдэг. Гэхдээ та нар энэ үндсэн утгаа мэдэх юм бол юун дээр ч байсан төрдөггүй байх. Тэгэхээр үндсэн утга нь бол энэ альва юмыг өргөтгцэн. Үндсэн утга нь бол энэ 2 удаа ижил тоогоор үржүүлж өгсөн үү гэсэн. Энд тий. Эхлээд 6-аар үржүүлсэн, дараа нь 2-оор үржүүлсэн. Тэгээд ийм хэлбэртэй болгосон. Тэгэхээр энэ хоёрын үржүүр, энэ хоёрын үржүүртэй тэнцүү гэдэг ингээ явчихж байгаа байхгүй. Тэгвэл зөвхөн автоматар та нар энийг тогтооно гэвэл чадахгүй. Ядарга. Ер нь тоог тэгж хийгээл дургу хүрдэг байхгүй. Дээгүүр нь давуулаад бөмбөг шидэж байгаа юм шиг ингээд тэрнгээр үржүүлчих гэхээр тогтохгүй шүү дээ. Тэгвэл энэ цэгэн хуваах 600 хуваах тэгээ нэлийн хэдэн үг оруулж ирж байгаа шүү. Юрхийн хасах нэг бүхлээ час, бутаргайгаа час. Энэ ер нь ингээд нэг гişүү олон гişүү энэ ер нь ингээд задлж хөгжүүлэхгүй юм бол энэ чигээр нь байлгаж болохгүй юм бэл. Багш нь тодорхой төвшөнд бас гаргачаад ярих учраас за арайч миний өдөөс томорч чадахгүй. За миний ил одоо нэлээ хэдэн таньдаг хүмүүс бол арайч надад ийм гаргаж яах гэхэд бол өөдөөс бол зарахгүй л гэж хэлж чадна угаасаа. Гарах тий. Тэгээ энэ мэдээч хэрэг одоо дээд анги руугаа явна, өшөө ингээ хэцүү бодлогоодыг бодно. Өшөө ингээд юмнууд одоо хөгжүүлэх нь бол зөндөө байгаа. Гэсэн эхний шатанд бол бас нэлээ хэдийн марчаад байгаа. Тэгэхээр энэ бутархаа үржих хуваах дээр одоо нэг холимог бутархаа үржүүлээд хуваагаад үзье. Тий. Тэгээ анхны тоо үржигдэхүүн задлна гэж байгаа. Анхны тоо гэхээр юу юм бэ гэж? Анхны тоо гэдэг бол цаашаа задардгүй одоо тоонууд байдаг. Анхны тоо. Тэгээл ер нь том хүн шиг байх хэрэгтэй. Тэгээ бага ингэж хамаах. Тэнгуудаа жоохон байжсна YouTube-ээс үзэл, номоо үзэл, өөр номнууд аваад ижил одоо энэ одоо хөдөлгөөний бодлого олж бодоол ингээд байх хэрэгтэй шээ. Тэгэхгүй л нэг анги дотор нэг жоохон гайгүй болонгуудаа за 147-гийн ер нь их хүүхдүүд тэгээд ийлэх шүү. Багшаа нэг их өгүүлбэртэй бодлого боддгоо шүү дээ.
2 бүхэл 13 үржигдэх нь 13 гэхлээр одоо бүгдээрээ энийг засагдах тодорхой болох болно. 2 бүхэл 13 2 дээр нэмэх нь 13 гээд энэ нэгний гээд ингэн 10 өртөглөө 10-20 мөн үү? 10-20 дээр нэмэх нь 13 буюу 10-23. За энийг ойлгоцсон дараа энийг үржүүлээд энд нэмдэг гэж болно юу ер нь бол. Тий. 10-23 үржигдэх нь 1-13. Тий. Тий. За тэгвэл энэ бол яалтчгүй 10-ны энийг үржүүлээд харах юм байна. 13-ыг үржигдэх нь 23 гэдэг ингээ 290 29 бүхэл 10-9 хэд. За энэ одоо иймэрхүү тоон дээр өөрснөө дадлах ихгүй бол тэр ийм жижиг иймэрхүү юм дээр яагаад чаддгүй шүү. Тий. Өөрснөө чадаж болохоор юм дээр би бас иймэрхүү юмыг бол задал заагаад байна. Гэтэ яг бас нэг том амархан болох арга марга гэж байгаа л баг. Гэтэ энгийн юм дээр одоо хичээл бол нэлээд үнэтэй тусна. Зүгээр одоо би бол танхим аавна. Өөрснөө хичээгээд байгаа хүмүүс маш хямдхан төлнө. Өөрснөө хичээхгүй олдвол маш өндөр үн төлнө. Цаг хугацаа тийм хайран биш гэж үздэг хүмүүс цаг хугацааг нь маш өндөр үнэлж орж ирнэ. Цаг хугацаа хайран биш. Одоо хайран гэж үздэг. Айгүй хичээлээ хийцэн хүмүүс нь 250-аар аваад ялгаад байгаа шүү дээ. Тэр угаасаа сурах ингээд идэвхтэй хүмүүс нь шал өөр үүдэг. Тэгээ одоо ингээд нэг наадуулын чинь анхны тоо гэхээр одоо ингээд цаашаа задардгүй 1 2 3 5 7 ингээд 11 13 гэдэг цаашаа задардгүй тоо бит. 15 гэхэд 3 5 гээл ингээд задарчиж байгаа. Тэгээ яг тодорхойлт нь өөртөө болон нэг хуваагддаг тоог анхны тоог гэж. Өөртөө болон нэг хуваагддаг. Өөртөө хуваагдана. Тоо 3-т хуваагдана, нэгт хуваагдана. Тэрийг анхны тоо гэдэг. Тэгээ анхны тоон задлж болох уу болно. Одоо 3-15 хүрчдэг нь 5-9 гэтэл энийг 15-ыг 3-ыг үржигдэх нь 5 гэдэг. Тэгээ заавал анхны тоо гэхгүйгээр яг ер нь бол яг ингээд одоо хураагдах хэлбэр задлана. Тий. Тэгээ энэ дээр яаж 15-ыг ингээд задлсан л гэсэн үг байхгүй. 9-ийг ингээд задлсан. Тэгээ үржих хуваараа болчвол нэг гишүүн гээд дотор ижилтайгаа хурааж болно гэдэг байгаа шүү дээ. Ингээд 9 гарцсан гэсэн үг. Ер нь л. Тэгээ анхны тоохор цаашаа задардгүй л тоо. Тэгээд нөгөө тоонуудаа бүгдийг задлж байгаад хураахыг тий. Одоо яах нь юу яагаад анхны тоо нөгөө цаашаа задардгүй хэлбэрт аваачаад тий. Хооронд нь хурааж болно. Гэтэ заавал нунтаглаж хураах шаардлага байхгүй шүү. Нунтаглаж хураана гэж юугаа яриад байгаа юм гэвэл одоо жишээ нь 90-70 одоо 90-30 гэхэд л нэгийг үржигдэх нь 30, 3-ыг үржигдэх нь 30 гэж задлж болно л гэх гэдэг чинь заавал ингээл 30-гаа ингээл бүр ингээл нэг 15 3 5 5 юу лээ энэ чинь юу 3 хуваалаа биш 2 хуваалаа 15 тий 3 хуваалаа 5 5 гэдэг ингээд 6 5 ингээд задлах шаардлага багхгүйгээр энийг ингээд 30 нь ерөнхий хуваагч нь харцсан энийг задлаа 3-1 гэдэг. Тэгээд эргээд харахад л тоогийн тоогоор тэмдгийн тэмдгээр нэгийг 30-аар үржүүлэл 30. Тэгээ үржих хуваах дотроо хурааж болно гэж ярьсан. Тэгээ иймэрхүү байгаа. За тэгвэл энд ингээд нэг үржих хуваах дээр үлдсэн байсан тоонуудын та нар өөрснөө бодоод явчихна. Тэ. За энэ дотор тооноос ингээд та нар тэтгэдэргүй засагдах бодлого болгож чадах уу чадна. Тэг за нэг тоо бодоод энийг дуусгах шиг. За нэг жоохон тоо бодоод дуусгах буюу энэ К гэдэг дээр алийг боддөг юм блэ. 5 бүхэл 5-ны 2-ыг үржигдэх нь 1 бүхэл 9-ний 5 мөн үү. За энэ 5 бүхэл 5-ны 2 гэдэг бол 5 дээр нэмэх нь 5-ны 2 буюу энийг 1-ний гэлээ 5-аар өртөглөө 5-ны 25 нэмэх нь 5-ны 2 гээд 5-ны 27 5-ны 27 үржигдэх нь
нэг бүхэл 9-5 гэхэд одоо нэг дээр нэмэх нь 9-5 гээд 5. утасныхаа дараа бол ингэж ээж болох нь биш үү те? Сэр. 9-14. Энэ тэгээ буцаад энэ 27-г 3-ыг үржих нь 9 гэж бичиж болох уу? Болно. Тэгвэл үржих хуваагаар наалдсан дотор хурааж болно гэж ярьсан те? Болно. Хурааж болно. Тэгвэл 5-ны 42 буюу 8 бүхэл 5-ны 2 болж гинэ үү? Болтын. Тэгээ үлдсэн тоонуудыг бүгдийг бод тэгтэл тэргүй наа чинь задлж байгаад хурааж болох уу болно. Задлж байгаад хурааж болох уу болно. Тэгтээ яаж энэ засагдах батархай тоо бүхэлдээ болгоод байгаа? Бүхэлдээ болгоо. Яа тэгээ хамаагүй өдөө хүссэн юм асуу. Засаг батархай бүхэлдээ болгоё. За 8 бүхэл 5-ны 2-ыг яаж бүхэлдээ болгох вэ одоо? Бүхэл дээр нэмэх нь бутархай гэдэг байна. 8 бүхэл 5-ны 2 бол бүхэл дээр нэмэх нь бутархай байхгүй. Бүхэл тоо гэвэл энэ бол юу шүү? Холимог бутархай тий? Энэ засагдах бутархай мөн үү? Дээдл нь 42-ыг хуваах нь 5 гэж шээ тий? 5 8-ын 40- гээд 2 үлдэж гин үү? 2 үлдэж байна. Тий, энэ 2 нь энд орж ирж гин үү? Үлдэгдэлт. Тий. Энэ хувааж байгаа тоо энэ байна уу? Байна. Бүхэл нь энд гарч гин үү? Гарч байна. Энэ багхгүй ер нь бол тий. Тэгэхээр ердөөсөө энэ одоо энэ вин бол одоо өөртөө айгуу сайн. Одоо 100 хуваах нь 15 гэхэд хэдэн бүхэл байх вэ? 100 за арай жоохон жижиг тоон дээр авъя. 15-ыг хуваах нь 4 гэхэд 3 бүхэл гарах уу? 3 5 15 мөн үү? Биш 3 4 12 мөн үү? Тий. За энэ гэхдээ яг ижилхэн 3 3 гэдээ давцсан ч гэсэн багш нь өнгөөр ялхаа заяа. Тий. Энэ бүхэл нь энэ гарч ийн үү? Энэ бүхэл хуваас нь энэ 4 хэвээрээ байд хуваас энэ 4 хэвээрээ байна уу энд? Хуваас нь энд байна тий 4 хувааж байгаа ш. Үлдэгдэл нь энэ мөн үү? Үлдэгдлийн энэ завтар тавьдаг тий. Одоо 8-ыг 3 хуваалаа гэхэд 2 бүхэл 3-ны 2 мөн бидтэй. 8-ыг 3 хуваахаар 2 2 3-ын 6 2 гарч ийн үү? Энэ багшаа. Багшаа. Энэ зэрэг юм аа. Энэ бүхэл нь яар. Бас энэ зүгээр бодлогоос арай өөр. Та яаж ийм өөр бодлогоодыг олж чадсан? Өөр бодлыг зохиож байгаа. Товтон зохион би зохиогоогүй баг байх. Өөр арга бас ингэж зохио задлчиж орж ирэн тэгээд энийг жоохон хөгжүүлэлт авч явахгүй бол энэнгээрээ бол энэ бол ч нэг тийм юутэй биш. Гэхдээ энэ бол яалтчгүй зохиож оруулж ирсэн. Энэ одоо нөгөө энэ биш үү? Тэ? Энэ ном дээр байхгүй шүү дээ. Тэгээ эдгээр ийм эргүү тэнийг мангар юм өхөр орчтор ч гэсэн байдгүй бэл. Тэгэл зүгээр тэрийн тэрнгээр хөгжүүлчих энийг энэнгээр хөгжүүлчих гээл. Тэгээ энийг яасан коронавиг үед бас яагаад зохиосон гэхээр нөгөө хүнтэй харьцдаг уу? Байсан шүү тий? Тэгээд тэр үед чинь тусгаарлалттай байж айгүйх юм хийдэг. Би та нарыг их замтай бай, хүнтэй битээ яриа, хичээлээ хийлээ, унтлаа амарлаа, тусгаарлалттай бай, нэг сарын хугацаанд гоцом сайжраад авчих гэж яриад идэг байхгүй. Тэгээд тусгаарлалттай байсан үедээ эхлээд багш нь мэдээгүй туулаа тэд тариавал тэд тариана, чон тэд тариавал харина гэд би тэр Монгол Тэмүүлэлд 73 дугаар сургуулийн жаргалмаа гэдэг охиныг 4 өдөр 4 цаг билээд оруулцсан. Тэгэд Монгол Тэмүүлэлч мэдэхгүй бэлтжээ штэ. Тэгээд тэр надад чон туулаа хараадаг бодлого өгсөн. Би чадахгүй. За энийг орхих. Багш нь энийг бодож үзээчгүй, уншиж үзээчгүй юм байна гэдээ орхицсон. Тэгээд тэр чинь намар шалгалт өгсөн гэдэг чинь коронавиг өмнө дараа нь би наадах чи өвөл ботсон. 2 оролдоод 3 дахь дээр нь ботсон шүү. Тэ. Тэгтээ зохиогоод гаргаад ирсэн. Тэгээл нэг дүүдээ хэлээл их чинь ингээд хичээл засан чи зохиогоод ирсэн гэсэн чинь амар том зохиолч удмын хэлтэрхий надад байсан байл шүү дээ.
Энэ дээр бол одоо миний онцлог гэхээс илүү бас удмын ингээд нэг хатуу одоо зантай хүмүүс тийм юм учраас гарч байгаа маа. Тэгээд тэр ийм учраас та нар азтай ингээд юмнуудыг амархан болгож үзээд байгаа. Тэрнээс тэр одоо тэр нэг энэ бодлого ингээд байж ин би ингээд явуулсан байгаа үстэй нэг одоо нөгөө нэг энэ бодлого тий энэ 10 дугаар бодлогыг хэдэн янзаар ботсон үржүүлэл хуваагаал одоо нэг баахан гурлыг хэдэн янзаар илддэг шиг ингээд нэг хачаач ингээд баахан үгүй ингээд тавьчих штэ энэ чинь ингээд хов живийг нарийн төвшөнд ярмаар штэ нэгдүгээр машины хөдөл хурдын нэрээ цагийн нэрээ хугацаагийн нэрээ энд нэг тэр чигт нь энийг ярэ тий хоёрдугаар машиныг тэр чигт нь энд нь ярэ л ямар хугацаанд ямар хурдтай явсан ямар хугацаанд явсан ямар зам ярьсан гээ эн чинь шууд өгүүлэмжтэй илэрхийлсэн өгүүлэмжтэй бол одоо энд x бол 5x гэл ингээл цаашаа задраад явдаг шүү дээ. Тэгээ ингэж наривчилж харж ээж одоо онж буудна үхээс онохгүй буудаад ээж болохгүй байна. Хүүхдүүдийг хохироогоод байна. Монгол улсын боловсрол хохироод байна. Улаан цагаан хохирж байна. Айгуу сэргэлэн сэргэлэн хүүхдүүд орж ирдэг. Тэгэл ээж аав нар манай хүүхэд 7-8 дугаар анги гэсэн өгөөд үг дуу 2 ангитай явуул. Тэгээ эндээс чи өчнөө юм сураад авчин. Тэгээд эн чинь гаргалгаа маягийн юм заагаа явчин. Тэгвэл нөгөө гаргалгаан дээр үндэслээ та нар өөрснөө хөгжүүлэлт. Тэгээ багш руугаа тоо аваад ороод ирэлт. Ядчил энэ тоонуудаа харахгүй бод. Ядчил зарим нь одоо нөгөө утасны ингээд манараатай байгаа шүү дээ. Тэр манараатай хүүхдүүд ядаж гарааны 1 2 дугаар төвшин дээр гарч ирээд нааша хандаж орж ирэх нь маш чухал. Маш чухал. Тэгэхгүй бол тэр чигтээ гүлээгээд үлдэх юм бол насаараа боловсруулгүй тэгээд угаасаа бүр ойлгохдохгүй гараанасаа гарсан ч байхгүй оцорч байгаа. Тэгээд гарааны 1-р сэдвүүгээд энгийн сэдвээ хэлж байгаа. Гарааны 2-р сэдвүүгээд холимог бутархай энэ хэлж байгаа. Тэгээд гарааны 3 гэж байгаа хүүхдүүдэд бас нарийн шалгаж үзэж одоо би бас энийгээ хөгжүүлээд явж байгаа хүүхдүүдэд хэний юм дээр шалгах. Гэхдээ хүүхдүүд аягүй сайн идэвхтэй оролцдог. Хин л мэдээж ингэж ойлгоод байгаа юм охироод явахаа бодох юм бэ. Тэгээ холимог бутархай энэ одоо нэг гишүүн олон гишүүн нэг хэмжээс энтергээд энийг ингэж зааж ээж ялгаж зааж ээж тэгээд дээрэс нь дараалал заахтаа шун тоолн завсар тоолн гэж томьёог нь оруулж байгаа шүү дээ. Тэгэхгүй зүгээр томьёо заагаад энэ тоог нь тавьчихдаг байхгүй. Тэгээ ингэж заагаад байвал хий ойлгохгүй шүү дээ. Томьёо яг томьёо заагаад үлгэн ойлгох. Томьёоны ямар гарц юу болоод энэ томьёо байна гэвэл томьёогоо марцсан байсан ч гэсэн хүн ойлгоно. Би 10 төгсөөд 13 жилийн дараа нэг одоо юунд орж исэн гитэмс дээр одоо конкурсанд орсон. Тэгээд биномын одоо юугаа магтцсан. Тэгээд ноорог өгсөн чинь ноорог өгдөггүй. Тэгээд манай ах тэнд одоо юу шалгалт авч байгаа шүү дээ бас математикийн багш. Тэгээд ноорог өгсөн чинь өгдөггүй. Өгдөөрэнд илүү ноорог өгөхгүй. Тэгэнгუут нь ширээн дээр нь бүү ингэж бахан томьёогоо гаргаад тавьчихсан. Өөрөө мэдчихэж байгаа үе тэр гаргалгаагаа хийчдэг байхгүй. Гэхдээ ширээн дээр үчлэгээд арай загнаагүй л. Тэнд загинсан бол одоо тэгээд бичүүлэг бол манай ахад насаараа зуулгах шүү дээ тэр чинь хатуу хүмүүс юм чаа. Манай дүү ноороглуулсангүй ширээн дээр нь баахан ноорог бичиж бичиж томьёогоо гаргаж авсан. Тэгэхээр энэ томьёо момьё энэ төр гэдэг чинь шууд хийжилдэг юм биш. Тэр квадрат тэгштэйлийн томьёол шууд хийжилдэг. Бусдын бол дандаа учир нь олж хийжилдэг шүү. За өнөөдрийн хичээл гэхээр ердөөсөө энэ хичээлүүд бол надыг зохиогоод энэ гайхаад байна. Тэгээд тэр нөгөө туулаа чон хэд хариасан гэдэг бодлого тэр итвэтэйч байхгүй. Итвэтэй ердөөс юу ч байх. Анх бол хамгийн том зохиол тэр байсан да. Гэтэ одоо тэд тариахад тэд тариана гэд. Би одоо шууд өөрөө гаргаж ирж чадахгүй бодож гаргаж ирж тэр чинь бодохгүй юм чинь. За энэ бол одоо нэг жид оногдох хэмжигдэхүүнийг давтамжаар үржүүлээд үр дүн гэдгийг 2022 оны 4 сарын 25 гэдэг анги дээр 4-р анги хүүхд хэдэн боо хэдэн талах гээд ороод ирсэн чи би шоконд орчих жоохгүй. Би тэр нь тэгтгэл заагаа систем тэгтгэл заагаад бодох юм уу? Шоконд орсон. Нөгөө шокноос 3-4 хоног гараагүй. Шоконд гараагүй юм чи аягаж угаач чадаагүй шүү. Тэгээд дээрээс нь давхарлаад дахиж аяг нэмэл. Тэгээд яг мэдээж гарч орж ирсэн нэг хөвтөж үзэл нэг босч үзэл тэгж байгаа зохиож гаргаж ирсэн юм шүү. Тэгжээ амархан болгосон. Тэгээд эн чинь хов живийг нарийн төвшөнд ярьж байгаа. Энэ юу болцсон? Яац? Энд нэгийг яриад, энд нэгийг яриад, ийшээ хурд нь яригдаад, ийш нь хугацаа нь яригдаад, ийш нь юу яригдаад.
Ингэж явж амархан болно. Тэрнээс одоо амархан болохгүй байх гэдээ би тэр 10 аргаар бодсон тэрэн дээр нэмээд хасаад яадаг гэнэ. Би ойлгохгүй мөлий хийн ойлгох юм бэ. За энэ сүүлийн хідэн хичээл тэр нөгөө функц гэхэр хэцүү хийдэг шүү. Тэгсэн байсан ч тэрэн дээр ойлгоцоо нэмэгдсэн байх хэрэгтэй чухал. Тэгээд тэрэн дээр функц дээр нэг хэмжээст олон хэмжээст биш 2 хэмжээст 3 хэмжээст гэжээж дараалал заачаад дараалын функцэд заачаад шулууны тэгштгэл зааж орж ирдэг. Тэгээд тэр шулууны тэгштгэл энэ тэр уялдаа холбооч байхгүй баахан нэг одоо ийм юм орж ирдэг. Y тэнцүү BX дээр нөхөнцөө энэ шулууны тэгштгэл штэ хэр хүн ойлгохгүй шин юу. Та нар дээр нэг хүн очиж чамтай амьдрсан үегээ шууд гівгэн хэлүүлэн чи гайхна үстэ. Ичи эхлээд танилцсан. Учир нь мэднэ. Дараа нь шийдвэр гаргадаг юм дээр авч шулууны тэгштгэл энэ тэр үнэн замбараг орж ирсэн. Тэгэхээр н одоо багш нэг хэмжээст 2 хэмжээст 3 хэмжээст гэжээж одоо тэрийг танилцуулж орж ирдэг. За энэ бол одоо амархан болцсон. Энийг ингээд томьёо тавиад бүтэхгүй энийг ингээд нэг бүрчлээ ингэж жагаад бодно. Тэгэхгүй томьёод ингээд хоёрыг үжигдэх нь дээр нэмэх юм бэ яадаг гинэ бүү мэдтгэр бүмдний хачин юм бэ. За энэ хичээлөөр дахиж орно. Энэ зэргийн чанар орж иж энэс 4 дециметр сантиметр квадратч хилжүүлгээд ингээд 4-р ингээд ороод ирдэг. Энэ ч одоо сотон ном бичсэн мөгөд би хичээл дундаа ярьж байгаа шүү. Гэхдээ тэр нь учиртай яасан гэхээр гитэмсийн хідэн багш нар манай ахын дээрээ арх уусан. Манай хүүхдээ 9-р ангийн бодлогон дээр ойлгомжгүй юмсэн. Энд ингээд номон дээр чинь буруу байж та нар юмаа засаач. Ингээд арх угаад ах энэ юм засдгүй юм ийм амир юм баг чинь гэдэг ингэсэн. Тэгээд манай оюун гэрэл хичээл хийх юм бол надад биднээс илүү хийнэ гэдэг ингэдэг үсэн. Би тэгээд ингэж орж ирнэ гэж өстой мэдээч. За энэ бол одоо энэний 2 гэдэг ингэн. За одоо энэ дээр энэ ялтчгүй өстой коронавиг үед анхаарал төвлөрөөгүй одоо өөр юм төвлөрөхгүй үед айгүй тийм давуу тал байдаг. Би та нар тийм учраас хүн мэдээ чадлахгүй хүн шиг мэдээ ярихгүй хүн шиг энэ өстой яг тухайн үед гаргаж ирсэн. Тэгээд энэ нэг холимог бутархан хуваах үрчгийг нэг хүүхд надад чангалаад зурулсан юм. Тэрнээс хойш нэг ч зурж үзээгүй зүгээр энэ яг ганцхан үзүүлэлтэн дээр бусдын тойроогаар л явж байгаа. Тэг төвлөрч байгаа зурхал ба. Засагдах бутархайг үл ингэж анхуу шиг юм хийгээд бүтэхгүй юм чинь нэг гишүүн олон гишүүний төвд 2 гишүүн болгож жагаад ингэсэн. Тэгээ энэ миний ингээд хоцрогдлын арилгахыг нь л ингээд нэг бүбэг тоглож байгаа юм чи энийг ингээд үржүүлчих гэж ойлгохгүй шүү. Тэгээ пропорц гэдэг бол өргөтгөл тэгштэглээ нэгдсэн үйлдэл. Тэнцэн үеийн зарчим дээр хувиргалт явцсан гэж та нарт бүх юм амархан болно. Гарт айгүй олон юм орж ирнэ. За юм бэ. За маргааш хичээл дээр маргааш давтлагтай. Одоо багш нь хэсэг байж байгаа 4-6 руу мэдсэн байх ёстой хичээл гэж бичнэ. Тэгээд тэр хичээлээсээ хідээс авах юм бол давтлага уу? Давтлагаа ер нь 17-40-оос оруулаад байгаа. Ягаад гэвэл хүүхдүүд агаар салхинд гарч орж ирээд бас нэг гадуур явж байгаад орж ирэх нь амар юм болоо гэж 17-40-оос 1 дахь 3 дахь 7 дахь өдөр давтлага ордог шүү. За хичээл хэр ойлгосоо? За тэгээд телевизээр үзэж доошоо орохгүй шүү. Дор түвний амьдралаар амьдрахгүй шүү. Өндөр цалинтай байж өндөр сайхан амьдрахын тулд хичээлээ шал ашиггүй битээ. доктор За гаргаар одоо болно. Сайхан амраарай. За баярлалаа. баярлалаа. Багшаа даадгуур юу гэсэн бэлээ? Одоо даалгавар нөгөө үлдээгүй бодсон бодлогод үлдсэн штэ. Тий. За би даалгавар дээр энэ нөгөө нэг номон дээр ингээд үржих хуваах гэдэг ингээд өгсөн. Би ерөнхий танилцуулга хийцэн дээрх бодлогуудаа тоонуудаа бодно л гэж л. Гэртээ дээрх тоонуудыг бодно. Тэр нэг үржих хуваах дээр тэрийгээ давтаал болно. Гэхдээ ер нь энэ холимог хасах дээр ер нь дахин орно. Энэ холимог хасах бутархай бол нэлээ хүнд сэдв. Энийг дахиж орно. Давтлагын дээр ч орно, юун дээр ч орно. За багш нь дахиад тэр буулгая. Энийг бас ер нь дахиж бодсон дээр. За юм бэ. За. Гэрт дээрх бодлогуудыг энэ төр гэсэн хаана бичсэн юм бэ? Энийг бодно. Эндээс
Одоо